хандлага нүүрсний уурхай дээр 12 төрлийн төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Үүнээс баяжуулах фабрик тийм ээ. Одоо нүүрсөө ерөөсөө түүхийн гарын гарахаа болио. Бүгдээрээ баяжуулж хагаад гаргая гэж байгаа. Тэгээ баяжуулчих юм бол бид нэр валютын урсгалыг сайжруулна. Дандаа түүхийгэр нь гаргаад байхгүй угаагаад баяжуулаад гарах юм бол их хэмжээний орлого одоо улсын төсөлд бас орж ирнэ гэсэн юм тооцоод байгаа. Мөн одоо төрөүний хилдэг 5-7 төмөр зам, гашуун суха төмөр замыг одоо бүтээн байгуулалтын ажил эд явагдаж байна. За 5-7 төмөр замын ажил бол 92% байна. Одоо ингээд маш ойрын хугацаанд эдгээр ажил төрлөөс эхсэж явах юм бол энэ нүүрсний төмөр зам, нүүрсний тээвэр хийх төмөр зам маань ашиглалтанд орох бүрэн боломж байна. Тэгхийн бол ВОМ-ын урсгал сайжирна, нүүрсний экспортын орлого орж ирэх юм боломж харагдаж байгаа. Баяжуулах юу гэх хэзээ хадгалж байна? За баяжуулах фабрикийн хувьд бол ерөнхийдөө бас та бүхэн мэдж байгаа шүү дээ. Төрийн өмчийн компани учраас тендер зарлана, тендерийн одоо бичиг баримтын асуудал явагдаад одоо нэг ерөнхийдөө баяжуулах фабрикийн бүтээн байгуулалтын ажил бол ерөнхийдөө 90% тал байж байгаа. 10% байж байгаа. Тий. А гэхдээ яг ямар компани бүтээн байгуулах уу яах уу гэдгийг сонгон шалруулалт юмнууд явагдаж байгаа. Тээзүү бос судалгааны ажлуудыг хийгээд явж байгаа л гэсэн үг.